Эрт цагт бий болсон олон нууцлаг байгууламжууд он цагийн шалгуурт тунан үлдэж, дэлхийн өнцөг болон бүрт оршиж байна. Хүний гараар бүү хэл, орчин үеийн өндөр технологиор бүтээхэд бэрх нууцлаг байгууламжууд хэрхэн бүтсэн нь нууц. Стоунхенжийн чулуунууд, Мой арлын чулуун хүмүүс зэрэг хэдэн зуун тонн жинтэй эдгээр байгууламжууд чухам яаж үүссэн нууцыг одоо хүртэл бүрэн тайлж чадаагүй л байна. Далайгаар хүрээлэгдсэн их наран улс буюу Япон улсын хувьд ч ийм учир битүүлэг нууц байгууламжууд бий. Үүнээс хамгийн их хүмүүсийн анхаарлыг татсан байгууламжийг Японы шумбагчид 1986 онд махчин загаснуудыг барих явцдаа санамсаргүй байдлаар тус улсын их газраас холгүй зайтай орших Ёнагуни арлын ойролцоо далайн түвшнээс доош 26 метрийн гүнд олж илрүүлсэн байдаг. Анх тэд үүнийг ямар нэгэн далайн гүнд тогтсон хад чулуу гэж тооцоолж байсан боловч шумбагчид өөрсдийн биеэр далай руу орж судалснаар үүнийг хад чулуу биш харин хэн нэгний гараар бүтсэн асар том чулуун байгууламж гэдгийг олж мэдсэн юм. Энэ хүн асар том чулуун байгууламж нь 27 метр өндөртэй. Тэгш дөрвөлжин үзэг бүхий булангуудтай бөгөөд ойролцоогоор 10,000 жилийн өмнө бүтсэн гэж тооцоолсон ч үүнээс илүү настай гэж үздэг байна. Харин үүнийг хэн ямар шалтгаанаар барьсан эсэхдээр одоо хүртэл маргаан дагуулдаг. Учир нь үүнийг байгалийн тогтоц эсвэл хүн барьсан тал дээр эрдэмтэд өөрсдийн байр суурийг илэрхийлдэг бөгөөд Германы археологч Вольф Пифман хэлэхдээ олон давхрагч чулуун хавтангууд нь галтуулын хайлмаг мөн тектоник хавтангуудын хөдөлтөөс болж үүссэн тул байгалийн бүтэц гэж дүгнэсэн бол далайн геологч Кимура Уг байгууламж нь эрт цагт энэ бүс нутагт далайн ус тогтоогүй байх үед амьдарч байсан эртний хүмүүс бүтээсэн. Гэхдээ энэ хүмүүс нь эрт цагт Мю гих домогт гардаг их газраас гаралтай лемуруудын бүтээл гэж үзэж байгаа юм. Мю гигдэх их газар нь олон мянган жилийн өмнө Атлантын далай болон Номхон далайн голд байсан асар том хэмжээтэй хуурай газар байсан бөгөөд далайн их ус энэ газрыг бүрмөсөн живүүлэх үед тэндээс амьд үлдсэн лемурууд өөр амьдрах газар хайх явцдаа Хойд Америкийн өндөр улсын агуугаар дамжин газар доорх эрдэнцэд нэвтрэн Шамплийн орон руу дайцсан гэж төвдний судруудад битсэн байдаг байна. Лемурууд нь маш өндөр хөгжсөн оюун ухаанд хүн төрлүүд бөгөөд тэд жирийн хүнээс 3 дахин өндөр биетэй мөн хоорондоо телепатаар харьцдаг гэж дүрсэлжээ. Японд Ёнагунитэй төстэй гэж хэлж болох байгууламжууд их газрууд ч мөн олон байдаг. Тэдний нэг нь болох Масудоно Ивапуне гэгдэх 800 тонн жинтэй нүсэр том чулуун бүтц юм. Энэхүү чулуун бүтц нь 4.7 метр өндөртэй 8 метр өргөнтэй бөгөөд орой дээрээ маш тэгш хэмт зүссэн хоёр том дөрвөлжин нүхтэй бүтц юм. Чухам хин үнийг ямар зорилгоор бүтээснийг хин ч одоо хүртэл таа чадаагүй байсаар нууц хивээр үлджээ. Түүний бөөрөнд ханны сэлбрүүд гэж хэлж болохоор дүрснүүд байдаг ч тэр нь юунд зориулагдаж бүтээгдсэн нь мөн л учир битүүлэг. Мэрнэмцэн 3 онд Японы далайн эрэг дээр загасчилж байсан загасчид Европын төмөрлөг бүтэцтэй бөөрнхий зүйл хэднийг чиглэсээр далайн эрэгт хурж ирсэн байна. Тэрхүү хачин төмөрлөг зүйл нь 3 метр өндөртэй, 5 метр өргөнтэй бөгөөд дээд талдаа алмазны цонхтой, урд өмнө хинч хараагүй зүйл байлаа. Удалгүй тэр хөлгийн бүхийг онгойж, дотроос нь 20 гаруй насны маш үзэсгэлэнтэй эмэгтэй бууж ирсэн бөгөөд түүний өмсгөл нь чамин ганган хийцтэй. Арлын хүмүүс огт харж байгаагүй хувцтай байж Түүний гадных төрхийг дүрслэхдээ цас шиг цагаан байсан гэж дүрсэлсэн бөгөөд үсэн цайвар ягаан өнгөтэй байжээ. Мөн тэрээр гартаа дөрвөлжин хайрс шиг зүйл барьсан байсан бөгөөд түүнтэй ярилцах гэж оролцсон боловч маш хачин хэлээр ирж байсан тул хэн хэнийхэн хэлийг ойлгохгүй байдал үүссэн байна. Ингээд түүнийг тосгондоо авчрах үед хүмүүс түүний юргүсийн байдлыг сонирхон харж гарт байсан хайртагтай зүйлийг нь сонирх гэж ойрцсон хэнийгч тэр зөвшөөрөөгүй байна. Гэвч тэр хүмүүстэй маш ийдэг зөвлөн харьцаж байлаа. Тосхны хүмүүс түүнийг ямар нэгэн эзэнт гүрний гүнж байх магадлалтай цаазын ялаас зүхтэж энд ирсэн байж магадгүй гэж айсан учраас түүнийг буцааж хүлгэрүү хөргөж өх шийдвэрт хүрсэн байна. Түүнийг анх хүлгөөс буух үед түүний хүлэг дотор маш сонин хэлбэртэй дүүрс бичээсүүд байсан бөгөөд савта ус, зөөлн даав, мах зэрэг зүйлс дотор нь байсан гэж тэмдэглэсэн байдаг. Ингээд нэстэг тав шиг хэлбэртэй зүйлээс гарч ирсэн бүсгүйг тэд дахиж хараагүй байна. Гэвч Сура бууны буюу хөндий зав гэгдэх энэхүү дүүхийн талаар маш олон амт амтсан хувилбаруу байдаг ч бүгд хоорондоо бараг төстэй зүйлсийг дүрслэн ирсэн байдаг байна. Магадгүй тэрээр Японы далайн гүнээс олдсон Ёнагуни байгууламжтай холбоотой байсан уу?
Эсвэл Масудоно Иванапуне чулуу бүтээсэн харь гэргийн хүн байв уу? Японыг тойрсон харь гэргийн холбоотой нууцуудын баримтууд энэ усад хаас агүй оршиж байна. Ишибутагийн бунхан, Якушимагийн аврах том чулуу монолитууд нь яг л хэн нэгэн ямар нэгэн зүйл зориулж бүтээсэн мэт асар том хүнд чулуу бүтцүүд өөрсдийн хэрхэн бүтсэн нууц дүүхийг хадгалан их дэлхийн газар дээр бидэнтэй зэрэгцэн оршисоор л байна.